хүнд хоол хийж өгдөө хизээч аягалж өгдөг. Тэр бол яагаад гэвэл тухайн зочин өөрөө идэх хэмжээгээр хоолоо хийж авч яана гэдэг бол тэр хүний сонгох хэрэгчлөө. Энэ бол нэг ясанда ардчлал. Хүний амьдралд өдөр тутам амьдралд ардчил байна л гэсэн үг. Заавал одоо үг хэлээд ч юм уу талбай дээр гарч ирсаад юм уу хэвлэл мэдээлэл чөлөөтэй ярьсанараа ардчил бий болчихж байгаа юм биш. Тэгэхээр ардчил гэдэг нь ерөөсөө хамгийн энгийн амьдралынхаа өдөр тутмын амьдралдаа хүн өөрөө эдэлж явах хэвээр. Тэгвэл манад ямар нийгэм байгаа нь тэгвэл ардчил байхгүй бол та хаашаа яваад байна тэгвэл. Бид одоо хаашаа явж байгаа яг үндэ бол яг зүг чиг алдсан ба шүү дээ. Ойд төрдсөн сармагчин шиг л ба шүү дээ. Хаашаа яваад байгаа, арчилсан руу яваад байгаа юм уу? Эргэж эсвэл нөгөө социалист дэглэм рүүгээ яваад байгаа юм уу? Ингээд одоо манай байгаа нийгэмд байгаа явдлыг хараад байхад бид нар чи илүү хаашаа ухраад байгаа шүү дээ. Жишээлбэл одоо зам талбайгаа цэвэрлждэг одоо нэг хувийн компани байх ёстой байтал заавал хүмүүс социалист эми үед байсан шигээ субботник хийдэг тэр сэтгэлгээгээр бөөнөрө гарч цэвэрлэх юм. Уг нь бол тэгж бөөнөрө гарч цэвэрлэх ёсгүй. Тэрийг цэвэрлдэг тусгай цэвэрлэгээний компани байгаад тэр нь салинжчих хэвээр байхгүй. Би одоо мод тарчлаа. Энд нэг хэдэн хүмүүс мод тарчлаа. Би энийг гарч услая гэж би бол ус барьж гарч гүөх ёсгүй. Тэрийг усалдаг компани байгаад тэр хүн тэр усасныхаа төлөө одоо хотын захиргаанаас ч юм уу салинждаг тэр компани салинждаг байх хэвээр. Гэтэл бид нар чинь нөгөө социализмын үеийн сэтгэлгээгээр хандаад тэнд нэг мод бүгдээрээ очиж тарья байгуулгаараа тарьяч гэдэг юм уу тийм ээ. Уг нь зөө ясна нөгөө бидний хүсэж байгаа капиталист нийгэмд бол тэр модыг тарьдаг тусгай компани байдаг тэгснийхээ төлөө тэр хүмүүс салинжиж яадаг тэрнгөр амьдарч яадаг. Гэтэл бид нар одоо бөөнөрөө гараад мод тарьж гэн гэж хэдэн мод суулгачаал тарих мод тарина гэдэг чи яриа нь буруу шүү дээ. Мод ургуулна гэж ярих хэрэгтэй байхгүй юу? Гэтэл бид нар мод тарьж гэн гэдэг нэг хитэн сайн дурын усуд хитэн сургуулийн хөөгтүүд ч юм оюутнд очиод мод тарьж суулгаж орхишаал мартчихдаг. А зөө нь бол мод тарьдаг мэрэгжлийн компаниуд л байх хэвээр тэрнгөрөө салинждаг. Таны хэлдгээр Монгол төрөв арчил байхгүй одоо шай нарчил одоо зөвхөн баг хүмсэн арчил байгаа юм бол тэгвэл бидэнд эрхчлөө байна уу? Ягаад гэхээр арчил эрхчлөө гэдэг ойлголт бол тууч хамттай явд. Тэгэхээр бид эрхчлөөтэй орны иргэд мөн үү? Биш юм. Юу нэ эрхчлөө гэж юу хэлдэг юм бэ гэдэг бол бас нэг юм үг гэдэг шүү дээ. Худлаа хэлж чаддаг хүнийг эрхчлөө тэг хүн гэж хэлнэ гэж. А гэтэл яг нь яг үнэгүй хүнийг худлаа хэлж чаддаг. Худлаа хэлж чаддаг хүнийг тий. Тэгэхээр эрхчлээ гэдэг бол бас их түгэм тийм оо харьцан ойлголттой. Би одоо жишээлбэл худлаа хэлж одоо чаддаг байна. Одоо нэг худлаа хэлнэ гэдэг чинь бол шүү дээ тийм ээ тэр хүн ямар нэгэн одоо буруу юмтай ч юм уу тийм юмтай байна гэсэн үг шүү дээ. Барьцаалагдчихсан ямар нэгэн. Барьцаалагдчихсан байна гэсэн үг тий. Тэгэхээр тийм барьцаалагдааг уу байна гэдэг бол өөр эрхчлээтэй байна гэсэн үг. Эрхчлээтэй хүн үү? Би бол эрхчлээтэй хүн. Танд худлаа хэлэх шаардлага байхгүй. Байхгүй надад бол ямар ч тийм шаардлага байхгүй. Гэхдээ та нэг өргөт хоос жоохон үзэгчтэй танилцуулахгүй яаж яваад Монголын одоо гурав дахь чигдэг энэ ногоон намын дарга болчихоо. Сүүлийн үед бол өнөхөр Монголын ногоон нам бол их модон дарлаа. Ян зүрээр ногоон намыг биччихээн сайтай муутайгаар нь бичиж байгаа л да. Тэгээ нэг намын дарга болно гэдэг бол бас жирийн хүн болгон болоод байдаггүй л байх л та. Та ямар мэдрэгчтэй юм бэ? Би бол жижигч мэдрэгчтэй. Тийм. А тэгээд ногоон ер нь энэ дайн дэлхийн ногоон намууд ялангуяа тэр дундаа Германы ногоон нам бол нэг одоо бүр багаар бодоход нэг дарга нь хоёр даргатай байдаг шүү дээ. Германы ногоон нам ер нь ногоон намын тийм туршлага байгаа. Тэр нь юу гэхээр нэг дугаартай энэ нам ардчилтай байна гэсэн үг. Нам нэг хүний гарт ороогүй байна гэсэн үг. А нөгөө тэгүр тэр нэг дарга нь одоо багаар бодоход нэг дарга нь хоёулаа ч эмхтэй хүн байж болно. Багаар бодоход нэг дарга нь эмхтэй хүн байна гэж дөрмөндөө ингээ хуульчилж өгнө гэдэг бол ногоон намын нэг онцлог. Ягаад гэвэл ерөөсөө эмхтэй хүн байгаль экологт ээлтэй талаас байгаль одоо тэр төрөлх чанараараа ч юм уу арай ирчүүдээс илүү гэж ойлгож байна. Энэ утгаараа Монголын ногоон нам бас ардчлал байна. Бас бусад дайн дэлхийн ногоон намуудын жишгээр явж байна гэдгийг харуулж байгаа. Эмхтэй хүнийг даргаар одоо сонгосон. Гэхдээ бид нар бол дөрмөндөө одоо эмхтэй хүн дарга байна гэж хуульчилж өгч чадаагүй л дээ. Бас янз бүрийн одоо тэр тийм одоо эмхтэй хүн дарга байх гэсэн сэтгэлгээнд хүмүүс дасаагүй юм тийм ээ. Тэгээ бид нар бол сая дөрмөнд энэ өөрчлөлтийг оруулах гэж чадаагүй. Гэхдээ одоо даргаар эмхтэй хүнийгээ сонголоо гэдэг бол Монголын ногоон намд ардчлал байна л гэсэн үг. Энэ дайн дэлхийн ногоон намуудын жишгээр явж байна л гэдгийг харуулж байна. Ер нь бол одоо дэлхий дээр олон оронд бол эмхтэй улс төрчд их гарч ирж байна шүү дээ. Одоо шинэ Германд бол эмхтэй хүн ерөнхийсэд болчлоо. Тий. Одоо ганцхан Герман гэхгүй Латин Америкийн орнууд, Австрал, Шинэ Зеланд, одоо Тайланд тэр байдгаа тийм ээ.
одоо Таиланд одоо энэ Азийн бүдний шүсэнтэй орнууд хүртэл эмэгтэй хүмүүс ерөнхийдөө ерөнхийлөгч болж байгаа байхгүй. Энэ бол эмэгтэйчүүд ер нь улс төрд эрчүүдээс одоо дутахгүй юм а харин ч одоо илүү одоо мэдрэмжтэй одоо илүү одоо уян хатан бас нөгөө эмэгтэй хүмүүсийн янз бүрийн лобби давтдаг байдал одоо илүү одоо хор найруулганд ордог уу энэ чанар нь их нөлөөтэй байгаа байхгүй. Тэгэхээр би таны нэг ярьсаас харж ирсэн юм л да нэг улс төрчид бол одоо мэрэгш хэрэгтэй гэж та энэ талаар нэг тодруулж ярихгүй. Улс төрчид яаж мэрэгш хэрэгтэй юм бэ? Ер нь бол би бас нэг Герман 5 жил амьдарсан. Тэгээд Германы туршлагыг сайн мэдж байгаагийн хувьд харахад бол Германы улс төрчид бол бүр багаас нь ингээд шат дамжиж явж улс төрт их доод шатнаас нь дээшээ хүртэл явж ингээд мэрэгшдэг. Би бас юу гэж боддгоо гэхээр ерөөсө улс төрийн нам дотор бол дотоороо улс төрчид бол нам дотороо мэрэгших ёстой. Тухайн тухайн сэдвэр одоо манай намын жишээлбэл одоо эзэн засгийн асуудлыг ярьдаг хүн байлаа гэхэд мэрэгсэн дан эзэн засгийн асуудлаа ярьдаг. Би ихэд одоо атом цахилгаан станц уран олборлолтын асуудлаар ярьдаг ч юм уу. Нөгөө нэг гишүүн маань одоо хөдөө аж ахуй хүнсний бодлогыг ярьдаг ч юм уу. Ингэж дагнж мэрэгсэн байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүйгээр одоо бол манай улс төрчид бүхнийг мэдчих болчиход байгаа шүү дээ. Та өнөхөр ногоонт нь бүр жинхэнэ ногоонт нь яваад би бол одоо экстрим ногоон үсэлтэй юм. Экстрим буюу дэндүү ногоон. Гэхдээ тэгвэл миний одоо уншиж сонссноос бол ногоонтнууд бол ийм алт мөнгөн эдэлт ирнэх дургу ойшоодгүй гэсэн таачтай. Зөндөл одоо энэ алт мөнгөнд үтсэн баам шиг. Гэхдээ яг би эмэгтэй хүний хувьд одоо энэ эмэг бүгд зүудэг. Тэгэхдээ би бол алт ерөөсөө эсэж хэрэгэлдэггүй. Ногоонтон хүн бол ерөөсөө ногоонтон хүмүүсийн үнэлэмж их ондоо. Тэд нар хизээш одоо гой сайхан хувцсыг ч юм уу үнтэй чимгэлдэг одоо чухал гэж үздэг. Хүний тэр тухайн ногоон үзэл төрлөх ногоон үзэлтэй хүмүүсийн үнэлэмж ус асар өөр. Тэд нар юу үн цэнтэй вэ гэж үзэж байгаа. Үзэл нь чухал байдаг. Таны энэ тэгээд үн гайгүй гэсэн үг. Би бол зүгээр л мөнгө эдэл зүдэг. Тий. Одоо 100,000 төгрөгийн үнэтэй намайг одоо та эрэгтэй хүн болохоор мэдхгүй байх. Зүгээр жирийн эмэгтэй хүн харсан бол би эхлүүрт байдаг 100,000 төгрөгийн үнэтэй эмэг 100,000 төгрөгийн үнэтэй бүжиг зөөсөн байгаа. Германы ногоо нам, Монголын ногоо нам хоёр ингээд мэдээж хоорондоо харьцуулж болохгүй л дээ. Германы ногоо нам одоо засгийн эрхэн тодорхой хэмжээгээр оролцоод явж байгаа. Одоо канцлер нь ногоо нам хүн байгаа бох. Хандраг. Өнөөдөр 12 оны сонгуул ямар байдлаа болох вэ? Ногоон ном яаж арах вэ энэ дэр? Хэр зэрэг амжилт гаргаж чадна гэж бодож байна. Би энэ дэр бас нэг өөр асуудал ихтэй ярих гэж бодож байна. Энэ юу нэг тийм улс төрийн нэр томьёо байгаа шүү дээ, тийм ээ? Протест вал гэдэг юм анар. Энэ бол одоо нөгөө эсэргүүцлийн сонгуул. Эсэргүүцэх сонгуул. Жишээлбэл одоо Германд хоёр бундесландын сонгуул бол 90-ад оны сүүлэр жишээлбэл тэр Штат Партай гэж нам ялсан байх жишээ тийм. Намын оронд нам. Орчуулахад араас Штат Партайш намын оронд нам биш юм да одоо тэр намыг сонгохгүй бол өөр хинэгч хийсэн яах вэ гэж болно тий. Одоо манайхаар монголоор бол одоо тэгвэл юу гэдгийг манайг сонгохгүй бол өөр хинч байсан яах вэ гэсэн. Тий, тий. Пиратын партай гэдэг бол гарч ирэл бас бүндэслэндэд бас ялд байгуулж ягсан жишээтэй. Энэ одоо тэр чинь яаж яах вэ? Нийгэм одоо ард хүмүүс массын сэтгэлгээ юу гэж бодож яах вэ? Энэ хоёр намл биш байх юм бол хинч байсан хамаагүй. Далаан дээрэмчний нам байсан ч хамаагүй. Пиратын партай чинь далаан дээрэмчний нам тийм ээ. Тэгэхээр ерөөсөө л энэ хоёр нам тий орчуулвал тийм. Тэгэхээр энэ хоёр нам биш бол далаан дээрэмчний нам байсан ч яах вэ? Хамаагүй гэсэн маягаар одоо эсэргүүцэл үү? Манан биш бол гэдэг. Тий. Манан биш бол яах вэ? Тэгвэл Монголын аюул бас шүү дээ. Манан биш бол тэгвэл яад нэгэд махны нут сонгочгүй яах вэ? Эгвэрийн нам. Тэрийг бол одоо сонгогчл мэдэн шүү дээ. Харин би бол эсэргээр одоо өнөөгийн цагт энэ уул уурхай их эрчимтэй хөгжиж байгаа үед байгаль экологийн асуудал маш урсар тавигдчих ирж байгаа. Энэ үед ногоо намыг сонгоосаа. Харин манай ногоо нам гарч ирэх боломж маш их одоо нээлттэй болчлоо. Яг зорилго маань өөр байна шүү дээ. Манан болоод манин намуудыг сонгохгүй гарахгүй бол бус нь хинж явахсан яах вэ? Тэгвэл ногоо үлдчихэ. Манан дотор чинь харин би ногоо ман нам арц нам хоёр орцсон. Манин гэдэг дотор нь махан нам нөгөө муу аа нөлөө үндэсний арц нам гэдэг нэг шин нам орцсон тийм. Тэгээ энэ хоёр биш бол бусд нь яхаг бол ногоон зүлдэх гэдэг. Тэгээ би тийм байгаасаа гэж бодож байна. Бид нар ер нь тийм байхын төлөөч одоо. Таныг намын дарга байхад одоо шин юу гэдэг илбэг дарж байдг юм уу? Ерөнхийдөө ч одоо эсвэл алтан уягч байдг юм арц намын дарга эсвэл инх хоёр уулзж ирсэн тийм тал байна уугүй юу? Ерөөс тийм байгаагүй. Тий, одоо юу гэдгийг одоо ямар нэгэн байдлаар өөрсдөө татах тийм оролдог байгаагүй. Тийм ерөөс байгаагүй. Та уулзаагүй ерөөс. Уулзаагүй.
Ямар ч баримт байхгүй. Ямар ч сонин дээр магадгүй маргааш нэг баримт гараад ирвэл энэ сэлэнгээ гэдэг нөхөр худлаа ярьж гэн үн удлааг бол энэ уулж ийсэн зург нь байна гэсэн тийм гараад тийм ерөөсөй байхгүй. Би энд итгэлтэй байна. Итгэлтэй байна. За уул нь ярьдаг л дээ энэ ард нь одоо ер нь бол ард нь ч гэдэг юм уу урд нь ч бидний цаана инх баяр байгаа ч гэдэг юм зарим нэг нөхдүүд үгүй элбэгд орж ерөнхийлөгч байгаа гэдэр гэдэг юм уу ер нь ногоон үзэлтүүд бол өөр их өөр үзэл шүү дээ бусдаас ногоон үзэлтэй одоо тийм одоо төрөлх суур үзэл нь ногоон хүмүүс бол хизээч худалдагддаг шүү дээ тийм учраас монголын ногоонтнуудыг худалдаж авна гэсэн асуудал ер нь байхгүй та түрүүн наттай нэг ярьж байгааг сонин ярьжсэн нэг зам гарах талаар ногоон гэрлийн талаар юм яриад байсан тэрийг та нэг дэлгэрүүлж ярихгүй юу тий. Одоо ер нь энэ бол хүүхдийн өмгөөлтэй холбоотой асуудал байхгүй юу? Би Германд байж байхдаа нэг Монгол айлдаа очих гээд өглөө эрт хүүхдэд агуулад хөтөлсөн зам гарч явсан. Нэг галтэрэг рүү, галтэрэгний бол руу хиярч явахгүй. Монгол хүн болохоор бас л цагаа тулгаж гаргачаал яарал явж исэн чинь тэр зам дээр өглөө эрт байсан учраас ерөөсөө хүн машин байхгүй. Улаан гэрэл асаж исэн. Харин замын нөгөө талд нэг настай эмэгтэй ногоон гэрэл хөдөлгөөс сосч исэн. Тэгээ би хүүхдээ хөтлөөд улаан гэрлэр гүгэд гарахгүй юу? Тэгсэн тэр эмэгтэй миний араас юу гэсэн бэхээр чи хүүхдээ хөтөлчихөд тэгээд улаан гэрлэр гарч идэг ямар тэнэг ээж вэ энэ гадаадынхан ийм тэнэг штэ гэж ингээл тэгсэн би бол үнэхээр их ичсэн одоо ч гэсэн би тэрнээсээ тэр тийм үйлдэл хийсэн дээ хийчдэг байхгүй энэ юу хэлж ийнэ вэхээр ерөөсө германчууд хэзээч одоо тэр тусмаа ер нь хүүхд ганцхан хүүхдтэйгээч биш герман хүн хэзээч улаан гэрлэр гардггүй байхгүй тэгэхээр хүүхдээ хөтлөөд би улаан гэрлэр гарч яана гэдэг чинь миний хүүхэд дүрм зөрчдөг болно л гэсэн үг дүрм зөрчнө гэдэг чинь хууль зөрчнө л гэсэн үг германд бол хууль л хууль штэ хууль бол тэгэхээр хууль зөрчдгөө хуулийг ягшлал биелүүлдэг герман хүнийг герман эсэг эхчүүд гэр орондоо хүмүүжүүлдэг ийм маягаар хүмүүжүүлдэг юм байна гэсэнийг би хатуу ойлгож тэр одоо миний санаанаас гардггүй би тэрнээс их хичдэг тэр утга нэг юм яриа байдаг шүү дээ германд бол одоо 45 онд Берлин хотод ингээд орсууд дайраад ороод ирсэн үед герман зэрэгд нэг годомчны байлданд оролцсоох та зүгээр гүгэд гарчихгүй ногоон гэрэл байдаг Явгын хүний замаар тэрээр гарч ийж зүлэг тойрч гүйж гарчаа буудуулчдаг байсан гэдэр. Тэгэхээр тэн дээр бол тэр л ерөөсөд яг тэгтээ герман хүн бол ерөөсөд дөрмийг ерөөсөд ягштал биелүүлдэг байхгүй юу? Тэр ээж ерөөсөө заавал чи одоо жишээлбэл иргэний хуулийн тэдгээр зүйл ийм байдаг чи энэ хуулийг ингэж мөрдөх ёстой гэж хэлдэг. Зүгээр л гэрийнхэн хүмүүжилд ээж аав нь байгаа байдал хийж байгаа үйлдэлэрэл хүүхдтэй үлэрд дуурайл үзүүлдэг. Энэ нь ерөөсөө хин герман эцэг эхчүүд ерөөсөө хийж өөртөө буруу юм хийдэг байхгүй хүүхдийн дэрэг. Энэ 20 жил бид нэр одоо арчилсан гэдээ ясан таны ярьж байгаагаар бол бид бол одоо баг өмсөн арчилт байж байгаа юм байна. Энэ хугацаанд монголчуудын амьдрал таны бодлоор дээрдсэн үү? Хэвээрээ байна уу дордсон юм уу? Энийг янз бүрийн сони хэвлэр бичдэг. Одоо сүүлийн үед бол эдийн засаг бол одоо маш хурдтай хөгжиж гээ. Нэг хүн ноногдох дотоодын нийт бүтээгдэхүүн юм бол ерөөсөө огцон өсөж гээ гэж ярьж байгаа л да. Яг нь нэг хэсгийн амьдрал одоо суг уссан тийм ээ нэг хэсгийн амьдрал бүр яролтой ууртал унлаа тэгэхээр бид нар эхлээд эхний энэ 18-19 жил ардчил гэдгийг одоо үнэхээр тугаан болгож мандуулж бид нар ардчилтай байлаа эрхчлөөтэй болдоо гэж байсч авсан одоо сүүлийн ардчлын 20 жилдээ гарчаад энэ ер нь бид нар зөв замаар яв ардчил гэдэг чинь бид нар сайн юм авчруугүй юу гэж бас эргүүлж тумгааж ярьдаг боллоо л да гэхдээ би бол яг өнөөдөр юу харж байна вэ гэхээр бидний гадаад үр зээл одоо манай дотоодын нийт бүтээгдэхүүний 60% хэтрээд явчлаа гэдэг бол эдийн засгийн энийгээд эдийн засгийн өсөлт гэж хэлж болохгүй шүү. Харин бид нар урд нь 70 жил явсан 70 жилийн хугацаанд тавьсан өрөөсөө илүү их үрийг өнөөдөр тавьчихсан байж гэнэ. Тэгэхээр энэ бол бид нар эдийн засгийн өсөлтөнд хүрсэн байна. Хүн ам одоо нэг амьдрал сайжирчлаа гэж хэлэх тийм үзүүлэлт бол биш. Барьцаалагдсан улс төр гэдэг ойлголт үүдэг. Та энийг жоохон дэлгэрүүлж ярих уу? Тий, одоо би бол ингэж боддог. Монголын улс төрчд бол барьцаалагдсан хүмүүс их байна Монголын улс төрт. Яагаад гэвэл Монголд яг үнэн шударгаар яваад одоо уул уурхаан компанитай ч юм уул уурхаан одоо лиценз олж авах ч юм уу тийм асуудал хэцүү шүү дээ. Тийм учраас бүгдөө нэг нэгнээсээ заавал нэг юм гуйдаг. Тэгэл нэг нэгнийхээ барьцаанд орчдөг. Эргээд тийм юм гуугаад ч юм уу ямар нэгэн хууль бус аргаар хөрөнгөтэй болсон хүн чинь улс төрт гарч ирээд өндөр албан тушаалд гараад ирэхээр бусдаа шаардлага тавьж чадахгүй болчтой. Уцаа жоохон залгаад авах уцаа авахгүй. Уцаа авахгүй байна гэдэг бол тэр хүн айдастай л байна гэсэн үг тийм ээ. Ямар нэгэн одоо зүгээр жирийн хүн бол үр ширтэй байж болно. Эсвэл хүнд худлаа амлалт өгсөн байж болно. Эсвэл тэр хүнд айх юм байна гэдэг хүн байна гэдэг бол ямар нэгэн хууль бус юмтай орооцолцсон байна. Хууль бус юм хийгдсэн байна л гэсэн үг шүү.
ногоон үзэл гэж чухам одоо юу гэдгийг арчилсан үзлээс гэдэг юм уу, эсвэл барууны либерал үзлээс үүдээ ялгаа нь юу гэдэг юм, гол ялгаа. Ногоон үзэл гэдэг бол ерөөсөө л байгаль экологийн төлөө. Энэ ер нь ихэнх ногоон үзэлтэй хүмүүс бол бүр тийм төрөлхийн суур үзэлтэй хүмүүс гэдэг байхгүй юу. Ерөөсөө л байгалаас тийм ногоон үзэлтэй. За мэдээж одоо гэр орны хүмүүжил бол ногоон үзэлтэй болоход нөлөөлнө. А гэтэл одоо сүүлийн үед манай намын асуудалд гараад байгаа иргэний зориг намд ногоон намыг татан болгоод иргэний зориг намд нэгтгэх нь гэдэг бол ногоон үзэлтэй байгаль эколог гэсэн үзэлтэй хүмүүсийг либерал үзэл, шал өөр үзэлтэй өөр намтай нэгтгэж байгаа байхгүй юу. Либерал үзэл гэдэг бол ерөөсөө байгалийн байлгыг цөлмөөтчүүлсэн хамаагүй, ямар ч аргаар хамаагүй баяжих тул гэсэн ийм одоо урайт хүмүүс үүдэг ш. Тэгэхээр энэ ерөөсөө ногоон үзэлтэй хэзээ ч нийлэхгүй. Тийм учраас манай ногоон намын жинхэнэ гишүүдийн ногоон үзэлтэй хүмүүс бол иргэний зориг намтай нэгтгэж өвчрөхгүй байгаа байхгүй. Гэхдээ ихтэй бас ногоон үзэлээс би нэг зүйлийг ойлгохгүй байна л да. Жишээ нь ногоонтнууд бол моддыг одоо охтлохыг эсрэг байдаг, моддыг одоо зөүлэг ногоог устдахын эсрэг гэдэг. Гэхдээ юу гэдэг нь тэр чингэлтэй нэгчтэй нэг хэдэн хүүхдээ ядарсан айл өвлийн шүн төлөх төлөөгөө олчвал сөхөргөө өрөөл уулдрагаа гарна штэ. Тэгээд хөлдөж өөхгүй тулд яах вэ тэгвэл? Би бол ингэж боддог. Ерөөсөө тэр ой мод руу сүх өрөөд гарчгаа тэр гэртээ төлөх төлөөгөө олцсон ядуу хүн байна гэдэг бол одоо төр засгийн арчаагүй байна. Төр засгийн бодлого буруу байсан учраас тийм арчаагүй байдалтай хүрсэн ядуу хүмүүс байна гэсэн үг. Тэгэхээр тийм байхгүй тулд төр засаг нь ухаалаг байх хэрэгтэй. Ядуу хүн гэдэг одоо тийм ойлголт байх хэрэггүй. Адаглал одоо төлөөг мөнгөөр аваад төлчих хэмжээний тийм хүмүүсийн ард түмнийг л одоо төр засаг нь авч явах хэрэгтэй. Тийм одоо ард түмний амьдралыг тийм хэмжээнд л авч явах хэрэгтэй. Хүн үнэхээр юу одоо бол хэцүү л дээ, бид нар одоо бүхэл хүн одоо байгаль руугаа дайрчин, ядарсан ч дайрчин, чадарсан ч одоо хүчтэй техник хүчээр дайрчин, ядарсан сүхээр л гарчин. Тэгэхээр энэ хоёр одоо ядуу одоо баян хоосны энэ ялгааг арилгахын одоо байхгүй болохын тулд дундаж давхарх гэдэг юм байх хэрэгтэй байхгүй. Аливаа улс оронд бол дундаж давхарх нь тухайн нийгмийн авч явж хөдөлгөж явдаг. Гэтэл манай Монголд бол дундаж давхарх байхгүй байгаа шүү дээ. Байхгүй гэж үзэж болж байгаа шүү. Тэгэхээр ийм ядуу ард түмний ийм ядуу байсан цагт тэр хүн одоо төлөөтэй хонхын тулд үнэхээр одоо аягаас мод тайрахаас өөр аргагүй. Өөр аргагүй. Тий. Та бүхэн төр түрүү ярилцж байгаа нэг хашааны тухай их сонирхолтой зүйл та ярьсан л да. Би урд нь тийм сонсож байгаагүй. За тэр талаараа жоохон дэлгэрүүлж ярьж хашаа хайсны талаар бид ярьсан да. Тий. Энэ одоо энэ арчилсан орнуудад харж яхад бол ерөөсөө энэ зам дээр хашлага гэж ер нь бараг байдгүй. Та өөрөө бас Германд байсан хүмүүс мэдж байгаа. Автозам одоо энэ машины зам дээр ер нь хашлага байдгүй. Маш нэмгэн хашлага төдий одоо тийм мэддэгтүүдийн юм байдаг. А тэгээд жолооч нар бол машина унуулж тавьдаг зам дээр. А гэтэл манайх бол одоо сүүлийн үеийн энэ зам засварын ажил маш өндөр хашлага барьж байгаа шүү дээ. Тэгээд одоо нөгөө парк плац нь байхгүй болгочихож байгаа. Машин тавих газар. Машин тавих газар болгочихож байгаа. Тэгэхээр хашаа ер нь аливаа хашаа хашлага өндөр болох тусмаа хүний одоо чөлөөтэй сэтгэх сэтгэлгээг улам боогдулж ийн гэсэн үг. Би бол энэ замын компаниудыг бодоод байгаа байхгүй юу? Яагаад ийм өндөр ашлах хийгээд байгаа юм бэ гэхээр нэгдүгээр зүйл бол эднэрийн бизнес явагдаж байгаа. Нэг замын боржуур гэхдээ одоо нэг хэн ширхэг замын боржуур бол 80-аас 120 мянган төгрөгийн үнэтэй. Тэгэхээр энд ямар их мөнгө явж гинүү тийм ээ? Гэтэл мөнгө бол ийм ашиггүй зүйл зарцуулж байна. Ашиггүйгаас гадна бол тэр нийгэмд ямар их бохирдлыг бий болгож гинүү тийм ээ? Тэгэхээр тэр парк плацын устгахчаад байна гэдэг чинь одоо бид нар зүгээр машин унаал төгжрээл одоо энэ хотынхон замаар эргэлдээл байхаас өөр арга байхгүй, машины тавих арга. Эсвэл явган явах. Гэтэл явган явах ямар ч болцоо байхгүй. Арчилсан орн гэж яриад байдаг. Би 90 онд Голландд уу одоо Нидерландд дөнгөж Монголд одоо хил нэгдсэний дараа очиж зүгээр сонирхчихсэн л да. Тэнд бол ингээд Амстердам явж яхад 90 онд штэ. Патуалд амьдэрдэг айлууд нь хөшиггүй байсан байл. Тэр гайхсан. Ингээд гудамжаар явж яхад харахгүй шүү. Бүх айлуудынх нь бүх айл ч багт тэр Патуалд бол Голландд Амстердам маш олон айл амьдэрдэг юм байл. Тэгээ чөлөөтэй тэргээр дотор юмаа хийгээл ингээд явчихэд бүр бүр зогсож байгаа би тэр айлыг харж үтсэн. Тэгээ хүмүүсээс инж дээ яагаад хөшиг мөшиг гэдэг. Гэхдээ хөшгөр яах инж дээ манай Голланд ерөөс хөшиг хэргэлдэг гэдэг байхгүй. А манай тэгэж одоо энэ тэр урд байдаг том баяцуулын гэдэг юм уу томцуулын хараалч одоо хөшигнөөс байтаа гадуура төмөр хайстай хашаатай дээ зэрэглийн одоо нэг хамгаалтын альптай юунаас хинээс айгаад байд. Өөрөөр хэл ноотой хүн нэг айдаг гэдэгтэй одоо нэг хэрэг хийцэн хүмүүс нуух юмтай байдаг гэдэг шиг магадгүй боддөг юм аахгүй. Тэр ард түмний өмч хөргнөөс хангалттай луу өрцөн нөхдөд одоо дотор нь хэн амьдарч байна гэдгээ мэддэг
мэдэхгүй, яаж байна гэдэгт мэдэхгүй, ингээл хашаатай ороотой байдаг баг. Та өтрийн түрүүн ярьсан багш. Би бас Германд харж ирсэн. Германы одоо нэг хотын захиргааны байшин гэхэд тэр өрөө тасалгаа хаалганууд, офисуудын өрөөнүүдний ерөөс бүгд тэр шилэн хаалгатай. Цаана болж байгаа бүх юм тэр төрийн албан хаагчийн ажлаа хийгээд сууж байгаа байна уу? Эсвэл хажууд хүнтэйгээ яриа сууж байгаа бүх юм нийл тод. Германд ч гэсэн бас айлуу төгшөггүй байдаг л да. Тэгэхээр тэр хүмүүс нуух юм байхгүй. Тэр хүмүүс тэр хөшигний цаана хийх хууль бас үл одоо ажиллагаа байхгүй нэ гэсэн үг одоо. Хөшигний цаана одоо манайхан бол одоо тэр байтугай ресторанд одоо тусгай кабинд орж нууц одоо улс төрчид бол хороо ярьж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо ресторанууд кабинтай байна. Одоо тэр том том хаусууд өндөр өндөр хашаатай харуул хамгаалттай байна гэдэг бол тэнд нууцлах юм байна л гэсэн үг. Тэгэхээр бас нууцлах юм байна гэдэг чинь нууцлана гэдэг чинь хууль бас үйл ажиллагаа ямар нэгэн хэмжээгээр байна. Ямар нэгэн одоо бид нар мэдэхгүй шүү дээ. Мэдээж тэрнгээр тэр хашааны цаана хууль бас одоо алт угаагаад сууж явахгүй мэдээж, тийм ээ. Тэгтэл одоо эсвэл тэр хүмүүс одоо тэр их том хаустай том хашаатай усуд бол айх ард хүмүүс айх юм хийцсэн байгаа байхгүй, тийм ээ. Гурван юм тий. Айх юм хийгээг бол тэгж их өөрийгөө хамгаалуулдаг байх шаардлагагүй шүү дээ. Тийм. Ойлгомжтой. Гэхдээ ер нь одоо 2012 он төхөөд ирлээ. Улс төрийн намууд одоо сонгууль руу ойртоод эхэллээ л дээ. 12 онд Монголын ногоо нам бидаж оролцох уу? Юу гэж бодож байна? Өөр намуудтай эвсэж нэгдэх үү? Яах вэ? Та юу гэж бодож байгаа юм бэ? Энийг бол нам дээр намын байг хурлаар ярьж шийднэ л дээ. Нам ямар намтай эвсэх вэ? Мэдээж бол одоо сая өнгөрсөн цаг хугацаа харуулдаа Монголын ногоо нам өөр нэгэн ямар нэгэн намд уусахгүй. Ногоон үзэл гэдэг бол ерөөсөө хизээч өөр үзэл рүү говьж дайвдаг үзэл. Тийм учраас ногоон нам нэгдэх асуудал өөр намтай нэгдэх асуудал байхгүй. Харин 12 оны сонгуульд өөр одоо улс төрийн бусад нам хүчинтэй эвсэх асуудал байж болохыг үгүйсэхгүй. Гэхдээ энийг бол намын баг хурал дээр намын гишүүд ярьж ийж шийдэх асуудал учраас би бол одоо өнөөдөр яг тэгэн эсвэл одоо ногоон нам дангаараа орно гэж хэлж чадахгүй. Сүүлийн үед энэ цөмийн энергийн асуудал нэлээд яригдаад ногоонтнууд, ногоонтны эвсэлд багтдаг хөдөлгөөнүүд ч одоо жагсаалт цуглаан хийгээд Монгол улсад одоо цөмийн хаягдлыг барихын эсрэг тэмцээд ерөнхийлөгч ямарч ирсэн Монгол улсад гадаад орноос цөмийн хаягдлыг бол хаяхгүй гэдгийг аль бийсээр нэгдсэн үндэсний байгууллага энэ дээрээс чи ярьчлаа. Тэгсэн атла Монгол улсад атомын цахилгаан станц барина гэж яриад байдаг. Энэ талаар таны бодол юу вэ? Яг нь Монголын ногоонтууд өнгөрсөн 4 сарын 1-ээс эхлээд ер нь Монгол улсад гадны цөмийн хог хаягдлыг авчирч буушлах асуудлыг тууштай эсрэг үтсэн хэвлэл мэдээлэлээр маш олон удаа ярьсан, сонин хэвлэлүүд маш олон удаа гарсан. Үүний дагуу одоо бас манай төр засгийн тэргүүнүүд арга хэмжээ авч гадны цөмийн хог хаягдлыг Монгол улсын нутаг дээр буушлах асуудал байж болохгүй гэсэн шийдвэр гаргасан. Гэтэл ерөнхийлөгч хэлбүүд орж бол энэ зөвхөн гадны цөмийн хог хаягдлыг Монгол улсад буушлах гад байна гэсэн ард түмний энэ айдас, энэ сэтгүүдэр маш чадварлаг тоглолт хийсэн улс төрийн. Хэрвээ Монгол улс үнэхээр цөмийн аюулыг Монгол улс цөмийн аюулаас ангид байлгая гэж бодсон бол цөмийн атомын цахилгаан станц олборлох, уран атомын цахилгаан станц барих, уран олборлох энэ асуудлаас татгалзах ёстой байсан. Тэгжээч Монгол улс цөмийн аюулаас ангид байна. Гэтэл ерөөсө гадны цөмийн хаягдал бол навчрахыг зөвшөөрөхгүй. Манай хүмүүсийн дунд нэг ийм сэтгэлгээ яваад байгаа байхгүй юу? Гадны цөмийн хог аюулд авчрахгүй бол бусдын ч одоо яах вэ? Бидний хог бол ямар хамаатай гэсэн. Ийм ойлголт яваад байгаа. Уран л уран шүү дээ. Гадаадын уран монголчуудыг хорлдог. Манай өөрсдийн ашигласан уран хорлдоггүй гэсэн байхгүй юу? Тийм гинэн ойлголт яваад байгаа байхгүй юу? Тэр гинэн ойлголтын дээр нь л улс төрч тоглоом хийж байгаа. Тэгээд сүүлийн үед бид нар нөгөө цөмийн аюулгүй Монгол улсын төлөө үндэсний хөдөлгөөн байгуулад 60,000 гаруй хүний гарын үсэг цуглуулад үндэсний аюулгүй байдлын зөвлөлд өргөн барьсан л да. Тэгээд одоо тэрний дараахан бол юу Монгол улсын ерөнхий сайд бол цөмийн энергийн газрын орлогч дарга Дамдын Сүрэн болон Мон Атом компани захирал Бадам Сүрэн нарыг ажилласан чөлөөлсөн байгаа. Энэ бас нийгэмд ямар ойлголт төрүүлж байгаа нөхөр манай одоо ерөнхий сайд ерөнхийлөгч нар үнэхээр энэ цөмийн асуудалд анхааралтай хандаад арга хэмжээ авч байгаа юм байна гэсэн ийм мессежийг нийгэмд өгч байгаа байхгүй. Гэтэл энэ бол ерөөсөө улс төрийн тоглолт. Ерөөсөө тэр албан тушаалтнуудыг ажилласаа өөрчлснөөр Монгол улс цөмийн аюул зандаас ангид олчж байгаа юм биш. Тэрнээс холдож болчж байгаа юм биш. Хэрвээ үнэхээр л Монгол улсаа цөмийн аюулаас ангид байлгаа гэж бодож байгаа бол цөмийн энергийн хуулийг хөрчингүй болгох, цөмийн энергийн газрыг татан болох хэрэгтэй. Мон Атом компанийг татан болох хэрэгтэй. Харин сэргийг тэрчмчний газрыг байх хэрэгтэй.
Одоо нарны гэдэг юм уу, шашны юм. Нарны сэрэгт эрчим хүчний газар гэдэг чинь нар сэлхний эрчим хүч ашиглах гэсэн. Саяхан ерөнхий сайд байсан баяр нэг сонд өгсөн ярилцлагатаа хэлсэн байсан л да. 12 оны сонгуулийн дараа магадгүй арцсан нам ман нам хоёр дахиад эвсэж эвсэх тийм шаардлага гарахыг үгүйсэхгүй гэж. Та үүнийг одоо намын дарга байсан хүний хувьд улс төр сонигтгийн хувьд юу гэж үзэж байна? Би бол баяр гишүүний энэ үгийг маш эмзэг хүлээж авсан. Тий. Яг гэвэл хэрвээ үнэхээр сонгуулийн дараа ахаад л Монгол Ардын нам арчсан нам хоёр эвсчих юм бол сонгол хийгээд явах юм. Ард түмний тэгж тоглох хэрэггүй ш. Ерөөсөө сонгол хийхгүй. Тэгэхээр ерөөсөө бид нар ч 2000 эсвэл энэ хоёр намыг сонгох хэрэггүй. Тий. Энэ хоёр намыг сонгох хэрэггүй. Өөр улс төрийн эрүүл хүчнийг зандаа хувийн энх бол гишүүн өчигдөрийн урж телевизээр ярьжсэн л да. Гэхдээ ингээд ялсан ялагдсан хоёр нам өвсөд байх юм бол тэгвэл ер нь сонгуулийн ямар хэрэг байна гэж. Тэгээд сонгуул байхгүй юм бол тэгвэл арчил гэж байхгүй шүү дээ гэж тийм ээ. Тэгэхээр ерөөсөө энэ үйл тавал буруу гэж үзэж байна гэсэн үг. Буруу. Тэгээд буруу эсвэл аль нэгийг сонгох шаардлагагүй. Хэрвээ эдгээр дахиад өвсөх юм бол сонгогчид энэ хоёр намыг сонгохгүй л байх хэрэгтэй. Гэхдээ эсвэл нэгдээд манан гэдэг яг аль нэг сар манан нам болоод сонгуульд оролцож болно шүү дээ тийм ээ. Тэгж байж болох юм. Тэрийг бас үүсэх арга байхгүй. Бид нар бол мэдэхгүй шүү дээ, тий. За, нэвтрүүлэх дуусах тун ойртлоо 7 сарын 1-ний үйл явдлыг та юу гэж үзэж байгаа вэ? Энд хэн буруутай вэ? Би бол 7 сарын 1-ний үйл явдлыг бол тухайн одоо жагсаал цуглаа нэг өдөөн төрхөрсөн тэр хүмүүс буруутай байх гэж нэгдүгээр хой хүний хувьд боддог. А гэхдээ бол 2000 цуглааныг өдөөн төрхөрсөн. Одоо тэр жагсаал цуглаанд гаргахыг одоо урайлан дуудсан тийм ээ? Урайлан дуудсан. Энэ хүмүүс нэгдүгээр буруутай. Хоёрдугаарт тэнд арга хэмжээ аваагүй тухайн одоо албан тушаалтнууд буруутай. А тэгтээ 2008 оны сонгуул бол үнэхээр асар их өндөр үнээр би болсон сонгуул. Энэ 76 гишүүн 5-5 эрдэмт хүний амь насны үнэтэй ийм сонгуулаар одоо их хурлд орж ирсэн. Тийм учраас энэ бүхнээ бодоод энэ 76 гишүүн маань энэ 4 жилийн хугацаанд үнэхээр ард түмнийхэн төлөө юм хийх байсан. Гэтэл өнөөдөр хийж чадаагүй байгаа шүү дээ, тийм ээ. Одоо харин одоо дараагийн 12 оны сонгуул бол мөн л одоо хүний амь биш байлаа гэхэд асар өндөр үнээр бүтэх сонгуул байгаа. Тэр нь одоо юунаас харагдаж байна вөхөр энэ оюутлогоо таван толгоон гэрээ хэлцээрүү тийм ээ. Тэгэхээр бид нар ерөөсөө алт одоо зисэн нүүрсэн асар их өндөр үнээр зарлаа л гэж яриад байгаа байхгүй юу. Гэтэл энэ их өндөр үнээр эх орныхан газар шороо байгалыг гол мөрөнгө бусааж авчирч чадахгүй. Хичнээн миллиард доллартай байгаад ч бид нар одоо нэг ширгсэн голыг эргүүлж одоо урсгаж чадахгүй. Тийм одоо юу яасан сүрсэн газар шороогоо эргүүлж авчирч чадахгүй. Тийм учраас би одоо ногоон үзэлтэй хүний хувьд бол энэ одоо уул уурхай хөгжиж явахт их эмзэгдэг л дээ. Үнэхээр эмзэгдэг. Харин мэдээж уул уурхайгаа хөгжүүлэх ёстой, тэрүүнгээр одоо ард түмнийх амьдралыг сайжруулах ёстой нь ойлгомжтой. Гэхдээ цаана нь байгаль экологио яаж хамгаалах вэ? Одоо манайхан нөхөн сэргээлт хийнэ гэж яриад байгаа байхгүй юу? Би бол нөхөн сэргээлт гэдгийг бол одоо буруу гэж боддог. Унган төрхөнд нь эргүүлж оруулах гэж ярих хэрэгтэй байхгүй юу? Байгалыг унган төрхөнд нь эргүүлж. Ийм л шаардлага тавих хэрэгтэй. Энийг одоо наа судалдаг хүрээлэнгүүд байх хэрэгтэй. Байгаль экологид яаж энд одоо жишээлбэл одоо энэ дорнодын талд хичнээн төрлийн одоо төрөл зүйлийн ургамлын аймаг, амтны аймаг байна уу? Энийг судлаад эргээд яг байсан байранд нь одоо 1 сая төрлийн одоо төрөл зүйлийн ургамал ургадаг байх. Тэр 1 сая төрөл зүйлийн ургамал тэр алтсисийг аваа явсны дараа ургадаг л байх. Ургасан л байх хэрэгтэй байхгүй. Тийм унган төрхөнд нь буцааж оруулах ийм ажлыг л хийх хэрэгтэй. Тэгжээч л бид нар уул уурхайгаа ашиглах хэрэгтэй. Ашиглахгүй байх гэдэг бол гэсэн үг шил дээ. Уул уурхай ашиглаж бол. Ашиглана. За, үзэгчдээ манай өнөөдрийн ярилцах цаг нэвтрүүлэгт Монголын ногоон намын дарга гарсан лавгжуугийн сэлэнг оролцчихэд ингээд танд сүүлийн танд 30 секунд хөллөлээд 30 секундийг үлдээ. За, би одоо юу гэж бодож байна вэ гэхээр ерөөсөө одоо нэгэн Монгол улс уул уурхайгаа төшөж хөгжих нь ойлгомжтой болсон. Өөр ямар ч одоо эргэлт буцалт байхгүй. Энэ цаг үед яах ёстой вэ гэхээр хүмүүс байгаль дэлхийгээ одоо хууч гол мөрөнгөн уул усаа хайрлсан одоо тэрийг одоо хамгаалсан ийм намыг одоо эх 12 оны сонгуульд сонгоосай гэж нэгдүгээр төсөж байгаа тийм. Тэгэхээр ерөөсөө одоо нэгэнт Монгол орон уул уурхайгаа төшөж хөгжсгөөс цааш байгаль экологи хамтдан авч яваад ингэсэн цагт бид нэр одоо Монгол үндэстэн байна, Монгол улс байна гэж ойлгох хэрэгтэй. Манай би бол одоо хамгийн эцэсний хэлэхэд нэг ийм үгийг
хүмүүс хэлмэр санагддаг байхгүй. Манай одоо их зохиолч Чойчлийн чимдгоны хэлсэн сайхан үг гэдэг. Хүн бол ихийнхэн хүүнээс салж болдог, эх орныхон хүүнээс салж болдгоо гэсэн. Нэг юм үг гэдэг. Энэ үг бол маш чухал үг. Хичнээн одоо уул уурхаагаараа баяжаад одоо Монголынхаа гол горхийг ширгээгээд одоо ус юу уулаа одоо тал болгоод ингээд баяжаад мөнгөтэй болоод өөр оронд гараад амьдралаа гэхэд тэр хүн одоо нэг шин сайхан бүтэн ойртой хон чадах болов уу тийм ээ? А тийм учраас бид нэр ямар ч хүн бол одоо их орноос илүү үнцэнтэй тэрнээс илүү одоо юм гэж байхгүй шүү дээ тийм учраас ер нь л яаж ч өмгтэй болсон тэгэл эцээцтэй одоо Монгол улсынхаа одоо газар шороо уул ус энийг л одоо хамгийн түрүүнд хамгийн үнцэнтэй зүйл гэж бодож ойлгож байгаасаа ногоон нам Монголын ногоонтнууд нийл төлөө цэмцдэг олсууд шүү ирэх одоо 12 оны сонгуульд ногоо намыг дэмжээсэй л гэж хэлэх хэрэгтэй юм даа. За цаа баярлаа. Та сайн сонгуулийн шоу хийчлээ те. Ингээ үзэхдээ манай өнөөдөр нэвтрүүлэг дууслаа. Маргааш шөглөө нэвтрүүлэг 9 цаг 30 минутаас NBS телевизээр давтна. Мөн манай гишүүд дэмжигчид YouTube дээр, Facebook дээр мөн энэ ярилцлагыг тавих болно. Баярлалаа. Баярлалаа.